Автомайструудын холбоо. Монголчууд бид тэртээ 1980-ад оноос эхлэн зөвлөлт холбоот улсын байлдааны зориулттай Ульяновскийн автосавуудын автомашин болох УАЗ-31512 буюу бидний нэрлэж заншсан УАЗ-469 маркийн автомашиныг өргөнөөр хэрэглэж цэрэг цагдаа төрийн байгууллагаас эхлээд энгийн ард хүртэл нийтээрээ унлаг ажиллагаанд хэрэглэж ирсэн. Харин өнөө цагт УАЗ-469 автомашин нь Монголын Бартаад замын автоуралдааны хамгийн гол автомашины нэг болсон байна. Монголын автомайструудын холбоо нь өдгөөгөөс 19 жилийн өмнө тамирчдын өөрсдийн санал санаачлага дээр үндэслэн байгуулагдаж ард түмний дунд бат хүлэг хэмээн алдарсан автоуралдааныг улбаалан түүжээлж өнөө хүртэл Мастер Кросс нэрээр нь түгээн дэлгэрүүлсээр байна. Анх 10 хүрэхгүй тамирчинтай эхэлж байсан тус холбоо нь өнөөдрийн байдлаар хувийн дугаар эзэмшигч 150 гаруй тамирчин, 10 клуб, 200 гаруй механик, 20 гаруй ивент тэтгэгч хамтран ажиллагч байгуулга, уралдаан бүрийг тогтмол шимтэн үздэг 10,000 гаруй үнэнч хөгжөөн дэмжигчдтэй өнөр өтгөн айл болоод байна. Өнгөрч буй 19 жилийн хугацаанд бид Мастер Кросс уралдааныг 125 удаа, Баха Монголиа богино зайн ралли уралдааныг 22 удаа, холын зайн Мастер ралли уралдааныг 17 удаа амжилттай зохион байгуулжээ. 2025 оны Монголын автомайструудын холбооны Мастер ралли уралдаанд Монгол, Итали, Франц, Швед гэсэн 4 улсын тамирчин оролцсон бол Баха уралдаанд Монгол, Итали бүгд найрамдах Солонгос улсын тамирчид тогтмол оролцож байна. Энэ бүх найс үзэхэд Монголын автомайструудын холбооны зохион байгуулж буй уралдаанууд олон улсын түвшинд хүрч буйн нэгэн илрэл үзээ. Өнгөрч буй 2025 онд Монголын автомайструудын холбоо нийт 7 удаагийн Мастер Кросс, 2 удаагийн Баха Монголиа болон Мастер ралли уралдааныг зохион байгуулсан ба 2025 оны улсын аврах тамирчнаа тодруулахад ганцхан уралдаан үлдээд байна. Энэ жил аврагын төлөө хөрсөлдөөн ширүүхэн өнөж Спортын мастер Шархуугийн гомд орж Спортын мастер Хүрлбаатрийн улам өрнөх нарын хооронд ердөө 10хан оноо зааглаж байгаа нь оны сүүлийн уралдааныг илүү үзүүштэй эцсийн 90 туг хүртэл өрнөх ширүүхэн өрсөлдөөнийг бий болгож байна. 2026 он бол Монголын автомайструудын холбооны түүхт 20 жилийн ойн баяр. Энэ хүрээнд бид олон ажлууд төлөвлөж өмнөх үе, одоо үе, ирээдүйн цагийн 3 хэлхээг батжуулан бэхжүүлэх цогц бодлого, хөгжлийн төлөвлөгөөг боловсруулан ажиллаж байна. Үе үеийн эрд зөрөгт шонхрууд, төмөр хүлэгтнүүд та бүхэндээ баярын мэнд хүргэе. Тулаанд зөвхөн шонхрууд нисдэг. Эрд зөрөгт шонхрууд та бүхний маань айлчлан ирж буй 2026 он амжилт бүтээлээр дүүрэн байж илүү өндөрт дүүрэн нисхийн үлцийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Монголын автомайструудын холбоо.